Сербийн 1-р лигийн FC Мачуа багтай гэрээ байгуулснаар Алтай уугийн мөрөн Монголын хөлбөмбөгийн түүхэнд анх удаагаа Европын мэргэжлийн багт тоглох боллоо. Мөрөн тус багт 1 жил хүчин зүтгэхээр тохирцоонд хүрч өнөөдөр аль ёсоор гэрээнд гар эсвэл зорсон юм а. Мөрөнгийн хүчин зүтгэх Мачуа клуб 1919 онд байгуулагдсан Сербийн хөлбөмбөгийн баялаг түүхтэй клубүүдийн нэг юм а. Тэгээд намайг дэмжижсэн бүх найз нөхөд гэр бүл тэгээд Монголын хөлбөмбөг сонирхдаг тэгээд өргөлж урмын үг хэлж идэг тэр найзууд болно тэр монголчуудаа маш их баярлаа гэж хэлмээрэн тэгээд Монголынхаа шгшээ багт тоглож ирчээд энэ багтаа бас амжилттай тоглохыг хичээнэ тэгээд өөрийнхөө чадах бүхнийг л энэ багтаа зориулна гэж бодож байна. Бас анхны мэрэгжлийн гэрээ хийсэндээ маш их баяртай байна. Яг мэрэгжлийн төвшөнд гэрээнд гар ёсыг зураа тэгээд энэ Европ тоглох усандаа маш их баярлж байна. Тэгээд бас намайг дэмждэг намайг Надад одоо бүх мэддэг одоо сургаал одоо бүх мэддэг чаддаг бүхнээ зааж гисэн дасгалжуулагч нартаа бас өөрийнхөө клуб одоо хөлбөмбөг сурсан Селинг Пресс гээд багтаа бас баярлаа гэж хэлмээрэн тэгээд бас Шархуу багш одоо Батрын багш гээд бүх багш нартаа баярлаа гэж хэлмээрэн Мэдээж Европ Тайландтай харьцуулахад илүү хүнд байх болно. Мөрөн Тайландд сайн тоглоод үзчихсэн. Одоо тэр Европт өөрийгөө сорих боломжтой болж гэрээ байгууллаа. Хэрвээ мөрөн энд амжилттай тоглож чадвал Европын олон клубүүд Монгол тоглогчдыг сонирхож эхэлнэ. Бүгд хамтдаа зүтгэх нь амжилтанд хүрэх түлхүүр байх болно гэж хэлмээр байна. Мачуа клубын ерөнхийлөгч Ивица Кралийн хувьд 1998 оны хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгуулах тэмцээнд 2000 оны Европын аварга шалгуулах тэмцээнд Югославын Шкшевагийн үндсэн алхчаар тоглож байсан алдартай хөлбөмбөгч юм а. Түүний үед мөрөн багт нь амжилттай тоглоно гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн. Юуны өмнө Монголын анхны мэрэгжлийн хөлбөмбөгч нь тусалж дэмжиж байгаад баярлалаа. Тэр одоо Европын мэрэгжлийн багт тоглох анхны Монгол хөлбөмбөгч боллоо. Энэхүү гэрээг үзэсгэлэнсний дараах сэтгэлийг тань Монгол үзэгчдэд хүргэхийг хүсэж байна. Манай клубын нэр Монголын хөлбөмбөгийн түүхэнд үлдэж байгаа гэдгийг сонсох надад таатай байна. Миний хувьд энэ клубын ерөнхийлөгч ажлыг хүлээж аваад 2 сар болж байгаа. Мачуа бол 100-аад жилийн түүхтэй баялаг уламжлалттай баг. 20 жилийн өмнөөс манай баг анх гадаад тоглогчдыг багтаа урьж тоглуулах болсон. 90-ад оны сүүлээр 2 Япон тоглогч ирсэн нь Сербийн лиг дэх анхны Япон тоглогчд болж байсан түүхтэй. Тэгвэл одоо мөрөн Серби хөлбөмбөгийн анхны Монгол тоглогч боллоо. Улирлын 2-р ахсыг бид шин тоглогчтойгоо хамт илүү өөдрөгөр төсөөлж байгаа. Мөрөнд Монголын шгшээогийн дэлхийн аварга шалгуулах тэмцээний урьдчилсан шатанд хийх гэж байгаа тоглолтуудад нь амжилт хүсье. Мөрөн манай багийн өмсгөлтөд гэрэлтсэн тоглолтуудаа хийж цаашдаа олон монгол залуусыг Мачвад Сербийн лигт тоглох үү таалгыг нээж өгнө гэдэгт итгэлтэй байна. Мачуа клуб нь Сербийн нийслэл Белградаас 90 км зайтай Шабац хотын хөлбөмбөгийн баг юм а. Тус багийн цэнгэлд хүрээлэн 5000 үзэгчийн суудалтай бөгөөд шинчилэн засварлах ажил эд үргэлжилж байгаа юм а. Тус баг өдгөө Сербийн 1-р лигт өрсөлдөж байгаа бөгөөд улирлын эхний ахсын дараагаар 13-р орт чигдэж байна. Улирлын таар үзүүлэлт тус багийг шин тоглогчдоор зайшгүй цус сэлбэхэд хүргэсэн нь ийхүү мөрөнтэй гэрээ байгуулах гол шалтгаануудын нэг болсон гэж үзэж байна. Сербийн 1-р лиг өвлийн засварлагын дараагаар энэ бием гарагт эхлэх хуваартай байсан ч цагаагаар нөхцөл байдлаас шалтгаалan 7 өдрийн хугацаагаар хойшилсон. Тимээс мөрөн Монголын үндэсний шгшээогийн хамтаар зүүн Тимори эсрэг тоглолтод оролцсоныхоо дараа Мачвагийн өмсгөлтөд анхны тоглолтоо Серби 1-р лигт хийх юм а. Мөрөнгийн хувьд Серби 1-р лигийн слоган Шин жилич Борчо багуудтай 3-7 өдрийн турш хамтарсан бэлтгэлийг хийсний зэрэгцээ өдөр бүр хувийн тасгалжуулагчтай бэлтгэлээ базаасан. Серби 1-р лигийн Борчо клубын зүгээс мөрөнтэй гэрээ байгуулах сонирхолтой байсан ч тус клуб нь хөлбөмбөгийн холбооноос 8 шилжилт хийх эрхээ асуулаад байгаа тул гэрээ байгуулах боломжгүй болсон юм а. Улмаар Мачуа баг түүнтэй 1 жилийн хугацаатай гэрээг инхүү үзгэллээ. Нийт Монголын хөлбөмбөг сонирхчдын хувьд Серби 1-р лигт тоглох мэрэгжлийн гэрээг байгуулад байгаа Алтай уугийн мөрөнд өндөр амжилтыг хүсэн ерөөё.